Хуулийн өөрчлөлт болоод түүнд оруулах ерөнхийлөгчийн саналын талаар улсын их хурлын гишүүд ямар байр суурьтай байгааг одоо үргэлжлүүлэн хүргэж байна. Ер нь бол зарим гишүүдийн тоог нэмэгдүүлээ гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна. Бас одоо хороог дүүрэг болгоё. Дүүргийг түн дэмжих үү? Дэмжихгүй шүү дээ. Одоо 76-гаа яаж гин сошиалын комментуудыг харж байгаа үст. Зориуд тийм хийж чадахгүй юу? Хэцүү шүү дээ. Ер нь ерөнхийлөгч одоо үндсэн хуулийн одоо нэлээд хилцээд хугацаа орсны дараа ингэж тусад нь хууль барихыг та ер нь хувь гишүүний хувьд юу гэж харж байгаа? Харин айгүй хэцүү юм аа. Янаглаа хорлол нэг төшөлийн болж байгаа шиг байна. Одоо хуулийн их барьсан гишүүд хүртэл гайхацсан сууж шүү дээ. Чи хилцэж 3 жилийн турш хилцээд хилцэж явсан асуудал байсан байхгүй 108 байх уу 99 байх уу гихмээр. Тэгээ ер нь 76-гаа гарах юм аа гэл ер нь эцсийн шат руу орж яваа гэдэг шүү дээ. Жишээлбэл гишүүдийн тооны хувьд бол тэгтэл зориуд ийм оруулаад ирж байгаа байхгүй. Үүний та юу гэж харж байна? Янаглаа хорлож байна. Улс төр. Тий улс төр. За баярлалаа. За Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг дөнгөж түрүүхэн улсын их хурлын дарга өргөн барьсан. Яг одоо улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хилцгээр байгаа 15 цаг 17 минут болж байна. Зарим гишүүдээс бид Монгол улсын ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн төслийн талаар мэдээлэл авахыг хүслээ. Энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн бид бол хамгийн том олзуурч байгаа зүйл бол Монголын ард түмэн баялагтай эзэн болох тэрийг бол одоо ямар нэгэн хуулиар гуйлахгүй байх тэр нөхцөлийг зааж өгөх ийм болцоо нээж өгч байна гэж бид бол баяртай байгаа. Энэ хүрээнд өнөөдөр бид нар маш тодорхой одоо өөрснийхөө томьёолуудыг бол ард түмтэйгээ хамтарч боловсруулад намынхаа их хурлаасаа гаргасан тогтоол шийдвэртэй үндэслээд ингээд өргөн барьсан байна. За ингээд одоо энэ хэлцүүлгүүд одоохондоо манай томьёолтой санал хүрээгүй гацсан байна. Нийтдээ 8-9 нэлээд ийм зочны зөрөөтэй санал зөвлөлтөөнтэй ийм асуудлууд бол ажлын хэсгээр бол байнгын орондоо төлөвлөсөй байж байгаа. Тэгээд өнөө маргаашгүй нэг тийш нь болгох. Энэ дотор бол бидний хувьд энэ баялагын шудраг хуваарлт ард түмэн баялагын эзэн байх энэ одоо хувьсгалын заалт орсон нөхцөлд бусад заалтан дээр бол яг бид авах гээх ухаанаар хандна гэсэн ийм байр суурьтай байгаа. Яг ямар томьёол вэ? Наривчлал бол жишээлбэл одоо сүүлийн үед маш их шүүмжил байгаа шүү дээ, тийм ээ. Тэдэн гэр бүл одоо баяжаад баян ядуугийн ялгаа их гарчлаа. Лиценз гэдэг нэг А4-ийн цаасаар одоо хамаг одоо байгалийн баялагийг өмчилж ийн хэдэн гэр бүл нэлээд юм ярьдаг. Яг одоо энэ төсөл дээр ч юм уу танай одоо томьёолоор яг ямар тийм зарчмын сал гарч байгаа. Уул нь одоо 92 онд бид үндсэн хууль баталж хахад маш хоёр дахь ойлголтгүйгээр тийм ээ ойлгомжтой хийсэн. Ерөөсөө энэ баялаг дээр газар дээр доор бүх баялаг бол ард түмний мэдэлд төрийн хамгаалтанд байж өнөөдөр энэс ард түмэн үр ашиг хүртэнэ. Actually энийг бол хууль гаргахтаа тэгэл гуйлуулад өнөөдөр хүртэл үндсэн хуулиа мөрдсөн нэг ч хууль гараагүй. Энийн үндсэн дээр өнөөдөр Монголын ард түмэн одоо улс нь хамгийн баян байдаг, иргэд нь хамгийн ядуу байдаг. Ийм л нөхцөл байдалтай одоо 30 жил боллоо. Одоо бол бид энэ ард түмэн энэ өвлийн хүүтэнд тийм ээ талбайд гэж олголоо ирж жагсаж байр суурь өгөх хийсэн хамгийн том зорилго энэ байсан. Ерөөсө болио. Энэ баялагын энэ их одоо үр ашиг ард түмэнд ирэх юм бол өнөөдөр Монгол дэлхийд хамгийн одоо баян чинээлэг хамгийн өндөр хөгжилтэй улс байгаа. Энийг алдаад байгаа учраас өнөөдөр бидний бүх зовлон энийг хуваалцах гэж өнөөдөр хэдэн нөхдүүд бүлэгэл болчоод хоорондоо зодтолдоод хуулийн албан байгууллага хувааж аваад ингээд ерөөсөө Монголын ард түмний бүх зовлон явж энэ баялаг дээр байна. Хэрвээ энэ нөхдүүд учраа олоод улс орноо сайхан хөгжүүлээд дотроо төлөө явуулсан бол асуудал алга тэхгүй шүү дээ. Энэ бүх мөнгө чинь угаасаа офшорд очоод энэ чинь ингээд буруу зам гэмт хэргийн мөнгө болоо хөрч. Монголын ард түмний энэ ариун нандин барилга маань гэмт хэргийн их усүр болоод байна шүү дээ. Тэгэхээр энийг зогсоох ганцхан дарга байна. Баялагын үр ашигыг ард түмэн тэгш иргэн бүр эзэн байж иргэн бүр хүртье гэдэг. Энэ заалтыг бид нар яаж томьёолж байгаа гэхээр ерөөсөө энэ чинь хамгийн гол асуудал чинь хэдэн том ордоос эхлээд явна. Тэгээд аажмаар ер нь ордууд ингээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр бол стратегийн орд гэдэг бол ард түмэн 51-ээс доошгүй хувийн эзэмшнэ, өмчлөнө. За тэгээд үр ашигыг хүртнэ. Зөвхөн ийм томьёол дээр өнөөдөр бид нар одоо ямар нэгэн яриа хэлцээ байхгүй өнөөдөр асуудлаа төвшүүлээд явж байгаа. Одоо эхний хилцүүлгээд авсан байгаа шүү дээ. Одоо яг энэ хилцүүлэгдээд явж байгаа одоо энэ төсөл дээр жишээлбэл яг ямар байдлаар орсон байна? Төсөл дээр бол яг үгүй тэгэл дахиад нэг тийм сунжруулаад тийм ээ тайлбарлаад одоо улс орны аюулгүй байдалч гэх шиг тийм ээ байгаль орчны тэнцвэртэй байдалч гэх шиг тэгээд одоо шудраг ёсыг хангамж тийм ээ шудраг үр ашгийг шудраг хуваарлах гэсэн тиймхүү дахиад өмнөх заалтаа нэг жоохон дэлгэрүүлсэн тийм бүдэг заалт. Тэрийг дараа нь хууль гаргахтаа
Энд нь үндэсний аюул байдал яриад, энд нь байгаль орчин яриад янз бүрээр дахиад энэ баялагчийн хүний өмч болчиход байгаа байхгүй. Бид бол үндсэн хуулинд юусе хаагаад өгч. Гадны хөрөнгөөлөгчтэй ойлгомжтой. За та Монголд ирэх юм бол та бол баялагын эзэн болж чадахгүй байна. Та яах вэ гэхлээр та зөвхөн одоо гүйцэтгэгч ашиг аваад татвараа төлөөд ашиг аваад. Ердөө энэ дээр манай баялаг дээр бол ингэж. Бусад бүх салбар дээр одоо тийм ээ орчин мэдээллийн технологи, телекоммуникац юу гэдэг тийм. Тэр салбар дээр бол чөлөөтэй шүү дээ. Угаасаа бусад бүх салбар чөлөөтэй. Тэгэхээр энэ тал дээр бол өнөөдөр бид нар бол одоо яг жинхэнэ 7 огтлох яг Монголын атомны хувь зай өнөөдөр яг үндсэн хуулийг энэ заалтанд шийдэгдэх гэдэг. Хүмүүс болохоор тийм их хурлын хугацаа, гишүүдийн тоо, за тэгэл одоо орон нутгийн хурал гэл ингээд 9 шидэм яриад ингээд. Та тэрийг бол жижиг асуудал гэж Тэр бол үнэхээр 2 дахь 3 дахь асуудал. Баялгаа шийдсэн байхад дээд тогтолцоо ямар байх нь бол үндсэндээ бол тэр бол үнэхээр хуульчдын асуудал. Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс өргөн барьж байгаа саналуудыг ер нь дэмжих боломж бий юу? Одоо энэ бүлэг дээр ярина. Эд улс төрийн шийдвэрүүд ярина штэ. Тэгээ манай ажлын хэсэг, дэд хэсгүүд үндсэн хуулийн одоо өргөн барьсан төсөлтөй болон бусад заалтуудтай хэрхэн нийцэж байгаа асуудлыг нэг үрчлэн авч үзнэ. Тийм учраас энэ дээр чинь судалгаа хэрэгтэй. Шууд одоо авнаа, шууд авахгүй гэж хэлэх боломжгүй. Ийм учраас бол манай ажлын 5 дэд хэсэг ажиллаж байна. Бүлэг бүлгээр нь тэр болгон бол одоо авч үзэж судалгаа, харьцуулсан судалгаа, бусад улс орнуудын судалгаа, олон жил явуулсан одоо тэр үр дүнгийн судалгаануудаа нягтлж үзнэ. Ер нь өргөн барьсан төсөл та бүхний байгаа төслөөс ер нь олон саналуу зөрүүтэй байна уу гэж. Шин нэг 5 6 асуудал шинээр орж ирсэн. Тэр болгон дээр ажиллана. Сайн байна та. Бүлэг одоо уралдгаа тийм. Уралднаа. Ер нь энэ ерөнхийлөгчийн өргөн барьсан төсөл дээр бүлгийн гишүүдийн хуралдаж шийдвэр гаргах гэсэн таны хувийн бодол ер нь ямар вэ? Энэ шууд нэг удаа хуралдаад шийдвэр гаргана гэхэд хэцүү асуудал л. Одоо нэг 10 хэдийн асуудал өргөн барьсан байна. 10-аад асуудал нь бол орсон. Одоо өөрөөр хэлбэл нөгөө гишүүдийн өргөн барьсан төс дотор байгаа. За нэг 6 асуудал огт шинээр орж ирж байгаа. Огт хөндөгдөөгүй. 108 гишүүн 5 жил сонгуулийн тогтолцоо тий нөгөө хот байх тий ингээд. Тийм учраас эдгээр асуудлуудыг эднэр бол ямар журмаар хилцэх вэ гэдэг нь тодорхой бус байна. Тийм учраас бол энэ нэлээд тийм удаан сумжирч хилцэгдэх болов уу гэж би бол бодож байна. Зөвхөн нэг удаа хилцэл өнөөрөө тас гिचх юм бол гарахгүй хаа. Судал бүлгээр хилцэн дараа нь бодвол нар дэрэгдээс санал авах хилцэх тийм үү хийгдэх болов гэж бодож байна. Үндсэн хуулийг бол та бүхний одоо тооцоолсноор бол нэг төлөвлөгөө гаргаад тэр дагуу бас жоохон цаг хугацааны хувьд бол давчиг юмэр хугацаа харагдаад исэн шүү дээ. Ерөнхийлөгч ингээд тусад нь хуулийн төсөл өргөн барьчихаар үндсэн хууль хилцэх явцад бол цаг хугацааны хувьд бол бас их цаг хугацааны хувьд бол нэлээд өөрчлөгдөнө. Одоо бол өөр болно. Одоо энэ ард нийтээр хилцүүлж ярихаас ураггүй шүү дээ. Зүгээр өнөөдөр хилцээ маргааш батгаар баталчих юм бол байхгүй. Тийм учраас бол энэ 7 сар 8 сард ямар ч байсан 7 сар 8 сар 9 сар 3-т бол энэ асуудал явах болов уу гэж ингэж бодож байна. Нилээн нухацтай хилцэх хэрэгтэй, ярих хэрэгтэй гэж ингэж. бүлэг хизээ оролдоход байгаа. Одоо бүлэг хуралдана. Одоо бол бүлэг шийдвэр гаргахгүй. Бүлэг бол одоо саяны төслийг хилцээд ямар процедураар явах уу, хэдийн хугацаанд яах уу, ямар явах уу гэдэг энэ ерөнхий санал сонсох ажил хийх болов уу гэж бодож байна. Нэгдүгээрт бол сонгуулийнхаа хууль тогтолцоог өөрчлөх зорилго агуулж байгаа. Өнгөрсний үр дүнд олон жил одоо энэ буг болсон нөхдүүд дахиж их хуралдаа олон жил суух энэ одоо боломжийг өөрсдөө авч байгаа. Хоёрдугаарт нь энэ өөрчлөлтийн үр дүнд бол ерөнхий сайдыг огцруулах боломжгүй болно. Сөрөг хүчин одоо ерөнхий сайдтай хариуцлага тооцох, огцруулах тэр саналыг оруулахдаа заавал дараагийн ерөнхий сайдынхаа нэрийг тодруулж ээж хамтдаа өргөн барина гэж байгаа. Тэгэхээр одоо эрх баригч хүчний хэн нэгэн одоо их хурлын гишүүнийг хамтд нь өргөн барина гэхээр одоо ямар ч тийм одоо боломжгүй зүйл. Тэр энэний ард ямар зүйл явж байна гэхээр энэ томоохон орнуудын зорилго, хүсэл энэ Монголын одоо энэ 76 их хурлын гишүүнтэй биш, парламенттай биш. Одоо зөвхөн нэг хүчтэй хязгаарч огцродгүй ерөнхий сайдтай хоорондоо яриад асуудлаа шийдээ явах ийм одоо нөхцөл байдлыг авчирч байгаа. Хэдийгээр өнөөдрийн одоо 76 гишүүн бас нэр хүнд муутай байгаа ч гэсэн бас яг энэ улс орныхоо тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын талаар бол олуулаа хилцээ зөв шийдвэр гаргах боломжтой гэж үзэж байгаа. Өнөөдөр ерөнхийлөгч үндсэн хуулийн дээр саналаа ярьж байна л да. Тухайлах юм бол улсын хурлын гишүүдийн тоог нэмээд 108 болгоод тэгээ 5 жилийн хугацаатай сонгодог болох юм санал оруулж байна. Улсын хурлын гишүүдийн тоог ингэж нэмэх нь ер нь зөв үү?
Ер нь бол өнөөдрийн одоо их хурл бол нэр хүнд муутай байгаа. Энэ нэр хүнд муутай их хурлаар бол зөвхөн одоо дордохын 7 өөрчлөлтийг засуулж болно гэж ард түмэн бол. Харин өөр бусад одоо өөрчлөлтүүдийг хийлгэхгүй гэдэг ийм одоо хүсэл эрмэлзэлтэй байгаа. Өнөөдрийн энэ одоо 76 гишүүний 50 гаруй гэмт хэрэгт холбогдсон ийм их хурлын гишүүд өөрсдөө дахиад 5 жил суух, дээрэс нь одоо 108 болгож өөрсдөө олон болгож байгаа дотор нь орж ирэх ийм сонирхол байна. Тийм учраас энийг дэмжихгүй байгаа. 76 гэдэг чинь бол 2 сая хүн амтай 92 оны үед тогтоосон тоо шүү дээ. Тэгээд 108 болгох юм бол уг нь бол дэмжих ёстой байна. Би зөв л гэж би бодож байгаа. Гэхдээ нөгөө ард иргэд нь хөдөөж авах нь хэрэг байх юм байна. Ягаад тэгэхээр нөгөөдөл чинь 76 гэж илдүүхээр хэлж байгаа. Одоо дээрээс нь нэмэгдэх нь байна гэж ярина. Дайлангуй тэр оруулж ирж байгаа дээр нь бол 50% нь профессионал, 50% нь яг одоо иргэдээ сонгогддог гэж оруулж ирж байгаа юм байна. Засаг төрийн тогтвортой бай гэж бодох юм бол тэр профессионал гэдэг нь намын жагсаалтаар орж ирсэн хүмүүс нь засгаа авч үлдэж явдаг ийм нь бол их зүйтэй юм байна. Уг нь бол гэхдээ нэг ард иргэд нь бол нэг хэсэг жоохон тэгж явах гэж үзээд нэг ард иргэд нь заавал бид нар сонгох хэрэгтэй гэдэг ийм бол орцгоосон. Тэгэхээр ер нь цаашдаа 108 болох юм бол би бол дэмжиж байгаа. Ягаад гэхээр 108 болвол энэ нөгөө банк ороондоо гишүүдийн тоо нэмэгдэн, хууль баталдаг гишүүдийн тоо харьцангуй нэмэгдэн, эртсэн нэмэгдэн гэсэн үг. Тэгээ хууль баталдаг хүмүүсийг нь одоо өндөр босготойгоор батлах нь шүү дээ. Тийм боломжууд нь бүгдээ гарна. Нөгөө яриад байгаа давхар дээлтэй, дан дээлтэй чи одоо сайд хийж байна чи их хурлын гишүүний хийсэнгүй гэдэг ярьдаг асуудал бүгдээ байхгүй болно. Зүгээр ер нь Япон, Герман их олон орнуудад бол дэд сайд, төрийн нарийн бичгийн дарга сайд нар бүгдээрээ зөвхөн улсын их хурлын гишүүд байдаг байхгүй. Гэхдээ Монголд би тэгж байгаа юм биш. Ер нь зүгээр ерөнхийлөгч оруулж ирж байгаа сандууд бол дэмжиж байгаа. Гэхдээ иргэд нь ард иргэд нь хэлзэр хүлээж авах юм байгаа. Тэгээ бас сайн хэдэн талаас ярьж иж хэлцэх зүйтэй байна. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Хөдөлмөр нийгмийн хамгааллын